Хүсэл аймгийн Ринчинлэм сумын дэд цагаан нуурын нүдлийн шоуд үйлчдэг үзэсгэлэнд сайхан нутаг. Энэ газрыг улсын тусгай амлалтанд авахгүй бол аялжуулчлалын бааз нэрээр хувьхан компаниуд эзэмшгээр оролцож байгааг танаа тоны нэвтрүүлгээрээ бид үндсэн. Нэвтрүүлгийг үзээд байгаль орчин аялжуулчлалын сайд тус газрыг анхааралтай авчээ. Удахгүй газар дээр нь очиж үзээд асуудлыг шийднэ гэж хэллээ. Манай телевизийн танаат хоны нэвтрүүлгээр эрвс хамгаалагч тавх сүмбэрл агсны аав төмөрсөхгүй оролцохдоо хөвсгөлэн Ринчин Лүм сумын нутагт оршдог дээрээс цагаан нуур хэмээх өвлийн Идрисийн хүүтэн хүлдтгүү цэлэлсэж байдаг энэхүү нуурын эргэн тойрондох газрыг улсын тусгай хамгаалтанд яаралтай авах хүсэлтэ уламжилж байсан юм а. Шүүртийн булгаас тижээгдэн оршдог дээд цагаан нууранд нүүдлийн шууд хүртэл өвлждэг байгалийн өвс тогтцтой энэхүү үзэсгэлэнт газрыг нэвтрүүлгийн үеэр үзэгчдэд хүргэсэн бэлээ. Тэгвэл энэхүү нэвтрүүлгийн мөрөөр байгаль орчин аялжуулчлалын яамнаас асуудлыг анхааралтай авч улмаар улсын тусгай хамгаалтанд авах санал хүргүүлэхин тулд сумын захиргаанаас нь асуухад зөвшөөрөхгүй гэсэн хариуг ирүүлсэн байх юм а. Энэ асуудал дээр Батэрдэн сайдаас бид тодруулсан юм а. Сумын засаг даргаас нь уу сумын иргэдийн урлаас нь дэмждэггүй гэдэг үүнтэй холбогдуулаад байгаль орчны яам руу ирж байгаа хүчин дандаа дэмжихгүй бичиг ирдэг ийм зүйл. Саяхан танаа тооны нэвтрүүлгээр төмсөхгүй орж хонсон тухайн газар орнотой холбоотой асуудлыг бас ярьсан. Ер нь бол энэ улаан тахтай холбоотой маш олон зүйл байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч усвал энэ хүсгэл нуурын хамгааллын асуудал дээр хүсгэл аймгийн за ялангуяа одоо тайхтай холбоотой, улаан тахтай холбоотой саяны одоо таны хэлсэн мөнхийн ногоон тий энэ газар орнотой холбоотой асуудлууд хөнддөг. Бид нар одоо бас утахгүй хүсгэл аймагт ажиллах гэж байгаа. Тэгээд тэр сумын удирдлагуудтай бид нар уулзсан бодолтой байна. Ер нь бол боломжтой байгаа үнэхээр одоо байгалийн цогцолборт үзэсгэлэнтэй өвөрмөц ийм газруудыг бол бид нар авах ёстой гэж харж байгаа. Өнөөдөр бид нар тодорхой зарим газруудыг авч амжаагүйгээс болоод өргөдөж сүйдэх, хэвдрэх тодорхой хэмжээнд одоо уулуур хаорхоос ахвалаад маш олон асуудал байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар байгаль орчин аялжуулчлалын яамнаас бол би өөрөө бүр очиж ажиллая гэдэг бодолтой байгаа. Тэгээд танаа тооны нэвтрүүлгийн дараагаар бол би төмөрсөхгүй та бас ярьсан. Очиж бас байгаль хамгаалагч нартай хооны тэр хон хуяраа тухайн газар орноор бас очиж үзье. Ингээд бид нар тодорхой хэмжээний шийдвэрүүдийг бас сумын удирдлагуудтай одоо өөрөөсөө очиж бичлээ олзчлаа одоо ярихаас. Хөвсгөл нутагт байгалийн цогцлбор газар болон тусгай хамгаалтанд орч чадаагүй олон сайхан үзэсгэлэнт газрууд байдг нь ашиг олох гэсэн хүмүүсийн шунлыг ихээр хөдөлгөх болжээ. Гэхдээ байгалийн өвөрмөц тогтцтой өвөлд огт хүлддэггүй ховор ан амьтантай энэхүү үзэсгэлэнт газрыг улсын тусгай хамгаалтанд авах гэхээр яагаад Ринчин Лүм сумын захиргаан огт зөвшөөрөхгүйгээд сууж байгаа нь ойлгомжгүй хэвээр байна. Орон нутгийнхаа байгалийн онгон дагшин байдлыг хамгаалахын төлөө ажиллах ёстой энэхүү эрхмүүд нь хувийн ашиг сонирхлоор асуудал хандаад байна гэсэн хардлагыг үлж байна. Уг нь байгалийн үзэсгэлэнт газрыг улсын тусгай хамгаалтанд авах эрхэн засан газар болон улс их хурлд байсаар байхад ийхүү сумын засаг даргын үзмжээр байгаль хамгаалах бодлого нь алдагдсаар байх уу гэсэн асуулт ч гарч ирж байна. Тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуулийн 35 дугаар зүйл дээр тусгай хамгаалтын газар нутгийг өргөдөх хилээс гарах тогтоох толботой асуудал бол улсын хурлын бүрийн эрх рүү орцсон байдаг. 36 дугаар зүйл 37 дугаар зүйл дээр бол сум дүүргийн засаг даргын сандлыг үнэлэн гэдэг ийм үг үсгэн явчихдгийг. Тэгээ бид нар одоо тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг хийх гээд явж байна. За ер нь бол хуулинд ялтж байхгүй тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуулийн 35, 36, 37 гэдэг зүйл заалтуудаар тухайн одоо эрх хүрийн харилцааг зохицуулж өгсөн учраас бид нар ялтж байхгүй л одоо анхан шат боёо. Сумын засаг даргаас, сумын удирдлагуудаас иргэдийн нөлөөлөгчд урлаас дотоод сандлыг авахгүйгээр шууд алгасаж ийх. Энэ нь өөрөө хийдэл болдог. Эргээд нөгөө давхцлыг үүсгэдэг газрын асуудал дээр ийм одоо процессүүд байгаа. Тэгэхээр энэ дэр бол бид нар тодорхой арга хэмжээнүүд авч ажиллах хэрэгтэй. Тэр утгаараа ч гэсэн одоо байгаль орчин аялжуулчдын сайд өөрөө бас хүсгэл аймагт ажиллаж ажиллах үеэрээ тухайн сумын удирдлагуудтай уулзъя гэдэг ийм төлөвлөгөө бид нар гаргаад байна. Уул уурхайн асуудал дээр орон нутгийн захиргаанаас зөвшөөрөл авдаг байж болох ч гэлээ. Харин улсын тусгай хамгаалтанд авах асуудлаар сумын засаг даргаас асуугаад байх шаардлага байна уу? Тэгэж уул уурхайн компаниудыг эсэргүүцэхгүй газар нутгаа ухуулаад чимээгүй сууж байдаг сумын засаг дарга нар яагаад улсын тусгай хамгаалтанд авах гэхээр саад болоод байгаа нь ойлгомжгүй байгаа юм а. Ямар ч гэсэн засгийн газар бүрэн эрхийнхээ хүрээнд дээд цагаан нуур орчмын үзэсгэлэнт газрыг улсын тусгай хамгаалтанд авах талаар салбарын сайд нь газар дээр нь удахгүй очиж ажиллаад санал үлдээ улсын хурлд уламжлан гэдгээ мэдэгдэд байна. Асуудлыг чухам яаж шийдснэг бид дахин сурвалжлах болно.